Hello. Бүтэнсэн өдрийн минь хүргэе. Энэ ногоон бүр амар өмтэй болцсон. Тэгээд би захаас явж авсан ч арай хамтхан байсан. Гоё амралтын өдрөөрөө өглөөний алдар байсан. Тэгвэл өндөг чанаа гэж бодож исэн чинь залхуу үргэлтэй. Тэгээд нэг өндөг идмээргүй санагдаад байна. Hi guys. Сайхан амарцгааж гин үү. Өнөөдрийнхөө бичлэгээр болохоор би room tour хий гэж бодсон. Тэгээд өмнө нь болохоор би Японд амьдарч байхдаа room tour бичлэг хийж исэн. Тэгээд Канадад тахтаас өрөөгөө харуулжсэн баха. Тэгээд ямар ч гэсэн одоо ингээд бас ингээд ганцаараа амьдардаг том adult-ийн хувьд яг яаж өрөөгөө тогтуулснаа бас харуулмаар санагдаад. Би болохоор өмнө нь 10 жилдээ яг доктортой тийм өөрийн гэсэн өрөө байгаагүй. Тэгээд яг 10 жилдээ байхдаа яг өөрийн гэсэн өрөөтэй болохыг айгүй хүсдэг байсан. Тэгэл YouTube-ээр айгүй олон юм өрөөний танилцал, room tour бичлэгнүүд үзээл мөрөөдөөл яаж тогтоолохоо бодоол ингээл янз бүрийн Pinterest тухаал, Tumblr ухаал тиймэрхүү байсан. Тэгээд тэгэж явж мөрөөдөж байгаад яг Япон руу анх яваад оюутны байрныхаа өрөөг анх удаа тогтоолаад амар гоё санагдчихсэн. Тэгээд хоёр нэг сайн найзтайгаа хамт тусдаа гараад тэгээд тэр өрөөгөө ч гэсэн тогтоолаад яг 2 жил гаруй амьдарч исэн. Тэгээд яг тэр нэг 10 жилийнхаа нэг мөрөөдлийг жоохон биелүүлж исэн. Тэгээд одоо ч гэсэн ер нь хөрхөн 10 жилийнхаа өөрийнхөө хүслийг биелүүлээд өөрийгөө хүснээрээ тогтоолоод өөрийнхөө орчныг бүрдүүлээд амьдарч байгаа. Өмнөх бичлэгэн дээрээ хэлжсэндээ ч гэсэн яг адилхан одоо ингээл салин малин буухаар ч гэсэн хөрхөн жижиг юм аваад тогтуулсаар л байдаг. Тэгээд та хэдэд одоо харуулъя, танилцуулъя. Тэгээд та хэдэд таалагдана гэж найдаж байна. За хэдүүлээ ер нь хөшигнөөс нь эхлээд танилцуулъя. Иймэрхүү дөнгөтэй тийм материалтай. Энэ хөшиг тэгээд би Michelle Expo-гоос авч исэн. Энэ ингээд миний орны хажууд байдаг юм төмпөг шиг. Энэ гэрлийг таад бараг санджиж магадгүй. Энэ гэрлийг би Японоос авч исэн. Тэг Японоос авчирсан. За тэгээд хажууд нь болохоор ийм хоёрлаа. Тэгээд гэрлийн удирдлага. Өнөөдөр нөгөө бүтэнсийн өдөр болохоор цүнхэн дотор байдаг юмнуудаа ер нь гаргаад тавьсан байгаа. Энэ миний bullet journal байна. Энэ миний чихвч байна. Тэгээд энэ миний Kindle байгаа. Энэ дээр би ер нь ном уншдаг. Kindle Oasis гэдэг загвар. За тэгээд миний ор болохоор нэг иймэрхүү. Энэ навчнуудыг болохоор би бүс бараанаас авч исэн. Нилийн minimal маягаар ороод засчдаг. Тэр миний гэрийн таавчиг авч ийн. Тэгээ орныхоо доод хэсгээр ч гэсэн ингээд юм хиймэл навчаар чимэглсэн байгаа. Тэгээ айгүй хөөрхөн харагдуулдаг орморыг. Энэ хар спикер болохоор айгүй хөөрхөн манай найзууд өгчээсэн. Тэгээд би одоо бүр бараг өдөр болгон л хэрэглэдэг. Яг Spotify-тайгаа холбочхоор сэрүүлгээ дуутай сэрүүлэг болгож болдог хөсөн дуугаа тавиад тэгээд ер нь дуу муу сонсоход айгүй зүгээр байдаг. Энэ 3 зургийг болохоор би нэг art shop-аас 3 юм canvas авч агаад өөрөө зураад бодож исэн. Миний өрөөг айгүй хөөрхөн өнгөлөг болгочдөг. Тэгээд зүгээр Pinterest-ээс харж агаал дөрөөж агаал зурцсан. За энэ доор болохоор миний sunset lamp байна. Тэгээд бараг 10 гаруй өнгөөр гэр одоо хасдаг. Тэгээд айгүй хөөрхөн гэрэл байдаг. За тэгээд орныхоо хажууд нэг юм төгөлдөр хортой. Гадна талаараа жоохон хий ороод юм бөмбөлгнүүд үүссэн байгаа. За тэгээд энэ төгөлдөр орон дээр болохоор миний хамгийн дуртай ургамал байгаа. Monstera plant гэдэг. Би энэ ургамалтай ер нь амар дуртай. Тэгээ орны хажууд нэг хамаагүй ургамал тавиад email гэдэг юм байлээ. Гэхдээ би зүгээр тавьцдаг. Энэ болохоор миний айгу дуртай дуунуудын нэг байгаа. Тэгээд айгу хөрхөн харагддаг. 10 жил сурдаг байхдаа төгөлдөр хооронд айгу дуртай байж агаад тэгээд саяхан гинт нөгөө
FKJ нэг альбом сонсож байгаад би төгөлдрөөр дахиж тоглож сурмаар санагдаад, тоглодог байлмаар санагдаад мөрөөдөж байгаад бас өөртөө төгөлдрөөр авсан. За тэгээд ийшээгаа харахаар миний өрөөний яг нөгөө талд нь миний бэлэн болдог хэсэг байгаа. Яг юм beauty corner гэх юм уу. За тэгээд энэ талыг болохоор би 100 айлд өөрөө хэмжээг нь сонгож байгаа, жазын сонгож байгаа төсөөлөд хийлгэжсэн. Тэгээ ингээ хан руугаа тогтооцсон болохоор ер нь гайгүй. Гэхдээ ер нь жоохон туйлзаад байдаг. Тийм болохоор өөрийг харж агаад сайн бат бөх жаз авч агаад хийлгвэл зүгээр юм бэлээ. Гэхдээ энэ нэг 100-аад мянган төгрөг болсон. Ер нь гайгүй үнэтэй хийлгсэн. Айгуу том хэмжээтэй. Тэгээд энэ доор нэг хөрхэн юм цагаан дэвсгэртэй. Тэгээд нэг юм ургамалтай. Яг хажууд нь болохоор миний нэг юм гоо сайхны юмнуудаа хийдэг хэсэг байгаа. Тэгээд энд өнөртөө уснууд маань байна. Тэгээд би өнөртөө усанд ер нь айгуу дуртай. Тэгээд одоохондоо болохоор би яг Glossier-ийн U гэдэг өнөртөө ус хэрэглэж байгаа. Энэ айгуу гоё өнөртэй. Миний бүгж зүйлт эмэг гэл нүрний бодог модог байгаа. За тэгээд доошлуулахаар миний цаг маг янз бүрийн нүрний бодог модог байдаг. Тэгээд ийшээ болохоор миний бас жижиг цүнх мөнх тиймэрхүү юмнууд байгаа. Тэгээд доторх нэг юм руу айгуу товч харуулчих. Тэгээд юмнуудаа ингээд өгсөн байдаг. Англиад янз бүрийн дотор авцсан ланшери байгаа. Нэр абжуура бас танилцуулахад нэг иймэрхүү абжууртай. Би ер нь ийм тод муухай цагаан гэрлээс илүү ийм гоё шаргал гэрлэн дуртай. Гэхдээ энэ жоохон муухай харагдаад байна. Тийм нэг иймэрхүү. Тэгээ яваандаа эндээ хөрхөн нэг дэвсгэртэй ч юм уу, бин багтай ч юм уу болмоор санагддаг. Тэгээд тэрийг дараа нь тэгж байгаа л. Тэгээ миний өрөө ер нь баруун тишээ харсан болохоор айгүй гоё нар орж ирдэг. Гоё байгалийн гэрлэхтэй. Тэгээд ер нь тэр бас миний хувьд айгүй чухал байдаг. Байгалийн гэрэлтэй байх.